За хоржилоо. Хэнтий аймгийн Нүрвэлэн сумын төв 100 жилээ ойзруулсан хурдан хязаалангийн уралдаан. Төхөөрөмж нэгэн цаанаас будилаа маргаангүй сайхан эргээд хөтөлсөн 44 алтан дорд өнөөдрийн Нойрвэлэн сумын төв 100 жилийн ойн баяр наадмын хурдан хязаалангийн уралдаанд оролцож байгаа. За сайхан хул хүрээгээр хөтөлсөн 100 юу номер. За 100 номертой хул хүрээ гарч ирээ хөтөлсөн. Энэ анх хоёрын хүрээ халзан. За энэ биш дээ. 100 хэдэн номер байд юм бол? За 109 номертой хул хүрээ гараа хөтөлжээ. Энэ Хэнтий аймгийн Дадалсумын Монгол улсын алдартай байж Төмөрбаатарын Бат-Жаргалын хамарцгаан хул гэсэн хүрээ байна. За 71 номертой загалмай ард дээр нь гараад ирсэн. За энэ Хэнтий аймгийн Эрлэн сумын байж Гантулгын Чулуунбаатарын саарл хүрээ байна. Өнөө жилийн аймгийнхаа баяр наадамд дүр дурдсан хүрээ байна. За ард нь 10 хэд юмтай 11 номер цэнхэр хувцастай хөвгтэй зээр. За Монгол улсын соёлын гавьяат сэтгүүлтэн Дундговь аймгийн хулсам яриад Нямбугийн Баян мөнхийн хурдан зээр талцсан хүрээ энэ дунд гараад ирсэн байна. Өнөө жил Төв аймгийн Баян сумын баяр наадамд ам хөөцөнд хурдалсан хурдан түмнэгтэй. За энэ нэг жалгыг гаргаад тэгээ яг энэ жалганы аман дээрээс тавьд юм байна хязаалангийн уралдаан. За хязаалан том бөөндүү юм байна да. 44 алтан дорд уралдаж байгаа. За 151 номертой хул загалмай ард явж байгаа харагдаж байна. За 151 номер гэдэг маань Хэнтий аймгийн Нойр сумын 4-р хогийн уяач Бат Эрдэнэ хурдан хул хүрээ байна. За номероос нэлээд солигдсон байж магадгүй шүү. За 50 номертой бор руу энэ голд яваад байгаа харагдаж байна. За энэ эргэлтэн дээр нэг хэдэн сүрхий нугачаатай юм байна. За нугачаа гараад тэгээ өнгөн ээдүүрэн дээр очиод сайхан танилцуулаа явчихнаа. 44 алтан дорд уралдаж байгаа шүү дээ. Өнөөдрийн Норвилон сумын 6 дахь насны морьдын уралдаан. За энэ голд нөгөө 111 номертой зээр дүрээ Отгон уугийн хурдан зээр тал зүрээ чи энэ явж байна да. Сүхбаатарын Отгон уу өчигдөр хонгор халзаа зэрэг мөн ч их зарлагдаж уралдаа 9-өр орчихсон доо. За Нямбугийн Баян мөнхийн халзан хүрээ чинь 9 11 дээр юм болоо да. За 109 номероос нөө. За 109 номертой Хэнтий аймгийн Дадалсумын Монгол улсын алдарт байж Төмөрбаатарын Бат-Жаргалын хурдан хол ээр өнгөн дээр гараад ирсэн. За ам хөөзүүн дээр 71 номертой загалмай. Өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын айргийн дөрөв Хэрлэн сумын байж Гантулгын Чулуунбаатарын хурдан загалмай байна. За жандам тамгатай хул хүрээ гарч ирсэн. Жандам тамгатай хул хүрээний номер 1 юм байна. Хэнтий аймгийн Норвилон сумын 1-р хогийн байж Баярагийн Эрдэнэ чулууны хурдан хул хүрээ байна. Сумын баяр наадмын хоёр айрагтай нэг түрүүтэй. За Баярагийн Эрдэнэ чулуу мөн ч их зарлуулж байгаа. Одоо түрүү их насны морьдын уралдаанаар хээр мөр бас их өнгөнд оролцсон. За 98 номер. За 98 номер Төмөр очрын гал бадрахын хүр хүрээ юу? За Монгол улсын тод монлоо сайрын сүрэнгийн төмөр өчрөө гал бадрахын хурдан хүр хүрээ. За энэ нөгөө отгон уугийн хурдан зээр дүрээ энэ байна. За энд нэг хэдэн зүрхээ тарваганы доржтой юм байлээ. Энийг өнгөрөө зам сайхан гоё болчихноо. За Монгол улсын тод монлоо сайрын сүрэнгийн төмөр өчрийн хөө гал бадрахын хурдан хүр хүрээ ирсэн маань өөрийнх нь унаган тамгатай адууга харагдаж байсан. За 80 эдөө 88 номертой хээр халтар хүрээ гарч ирсэн. За 88 номер сүүл бүртгүүлсэн хүрээ байна да. За 88 ч харин бүртгэл дээр өстө байдгүй номер байна да. За саран тасгууртай хас тамгатай юм болоо да. За 11 номертой зээр дөрөв бол энэ ганц саран гэм сүрэнгийн зээр дөрөв байна. Хүрээ халзан хүрээ. Өнөө жилийн Хэнтий аймгийн Баян сумын баяр наадам нам үзүүлсэн Ариунбаатарын хас жаргалын хурдан хүрээ халзан хүрээ байна. За цаад талаар нь Сүхбаатарын отгон уугийн зээр талзан хүрээ байна. За сумын баяр наадмын энэ чинь аймгийн баяр наадмын бас айрагтай байх шүү. Аймгийн баяр наадмын нэг түрүүтэй гэсэн байна. Сүхбаатарын отгон уугийн зээл халзан хүрээ. За сайхан улаан буурлаар орсон. За 100 номертой хүрээ хүрээ орсон. Энэ 100 номер гэдэг маань за энэ нөгөө жүжигчин Алтаншагай хүрээ хүрээ чи энэ байна шүү дээ. Морь хүрээ халзан хүрээ. Монгол улсын алдарт Эрдэнэбатын Баянзүлээ дээрээс ирсэн Ганбаярын анх хоёр ажиллагаанд харуулж байгаа Хэнтий аймгийн Норин сумын байж Мөрөөдлийн театрын жүжигчин Ганбаатарын Алтаншагай хурдан хүрээ халзан хүрээ өчигдөр бор даагны орлон түрүүлсэн дээ. За 89 номертой халтар хүрээ Хэнтий аймгийн Норин сумын байж Цэрэн чимдийн Лхагвасүрэнгийн халтар хүрээг Гүнсэнгийн бие биш ажиллагаанд харуулж мурдалсан энэ харагдаж байна. За 138 номертой хонгор хүрээ урд нь гарч ирсэн энэ Хэнтий аймгийн Батнорын сумын Идэр мөгийн байж Бат Эрдэнэ Бат-Болдын хурдан хонгор хүрээ байна. Батсуурын Амгалан Баатар ойжлаганд харуулсан. За эвэртэй өнгөн тамга юм болуу да. Хар хүрээ байна. За урд нь загал хүрээний номер чи харъяас харагдахгүй тийш хийсчээд байгаа харагдах юм да. За түүний өмнө 81 номертой зээр дүрээ гарч ирсэн байна. За 81 номер гэдэг маань халтрын алтан үегээ үйсэн Хэнтий аймгийн Нөрөн сумын засаг дарга Арслангийн мөнх байгалийн хурдан. За зээр дүрээ энэ дээр халтар гэж бүртгэгдсэн байгаа харагдаж байгаа халтрын уялтаа үеийн зээр дүрээ юм бол одоо Баян хотын бүсд харагдсан. За өчигдөр хул дааган наман үзүүдээ хул соёолон айрагдуулсан шүү дээ. Сүхбаатар аймгийн уулын сумын хараад аймгийн алдарт байж халтрын алтан үеиг байж за энэ мөнх байгалийн зээр дүрээ мөн юм байгаа номер сольж мурдуулсан. За 5 8 дээр Нямбугийн Баян мөнхийн хурдан зээр дүрээ наатлын өнгөн тамгатай хар хүрээний нэг номерыг нэг харуул харан шүү. За ам үзүүн дээр яваад байсан азарган хүр хүрээ чинь жаахан үлдэн маягтай болсон жандам тамгатай хүр хүрээ. За өнгөний хэд хүрээн дээр очиад 10 дээр Баян мөнхийн зээр дүрээ 8 дээр мөнх байгалийн хурдан зээр дүрээ 1 номертой энэ жандам тамгатай. Баярагийн Эрдэнэ чулууны хурдан хууль руу яваад Сумбаяр наадмын 1 түр 2 харигтай гэж бүртгүүлсэн харагдаж байсан. За өнгөн дээрээ 98 номерт Төмөр Чингал Бадрахын унган тамгатай хурдан зайр Мөндөө. За Монгол улсын тод манлай уяаж Сүхбаатар аймгийн түмэн зохиосон мээр Сайрын сэрэнгийн төмөр ичрэн унгаа адуу аймгийн алдарт Төмөр Өчрөн гал Бадрахын хурдан зайр дээрээ хөтлөө гараад иржээ. Хэнтий аймгийн Нөрөлөн сумын төвхт 100 жилийн ойн баяр наадмыг за 109 номерт нэг Хэнтий аймгийн дадалсан Монгол улсын алдарт байж Төмөр Баатарын Бачаргалын хурдан хул хээр аман хүзүүн дээр нь за наагуур нь 71 номертой загалбараа энэ Хэнтий аймгийн Хэрлэн сумын байж Гантулгын Чулуунбаатарын хурдан саарлаар байгаа өнөөдөр аймгийн баяр наадамд аваачсан загалбараа Мөндөө. За тийм ээ, Хэнтий аймгийн баяр наадам найргийн дөрөв турталсан загалбараа 3 дээр явсан шүү. За өнгөний 7 өрөөн дээр нэг очоод нэг сайхан танилцуулчвал. За Төмөр өчрөн галаагийн хурдан зээр дээр өнгөн дээр за дадлын Бачаргалын хурдан хуулбараа цаагуур нь за 71 номертой Хэнтий аймгийн Хэрлэн сумын байж Гантулгын Чулуунбаатарын хурдан саарлаар 3 дээр. За арын дээр 122 номер чинь Сүхбаатар аймгийн түмэн зохицсомын уяач Төр Батын хурдан зээр дээр чинь тэр цогцооны зээр дээр цаагуур нь урагшилж байна. За 81 номертой зээр дээр халтрын алтан үеийн өрсөн Арслангийн мөнх байгалийн зээр дээр чинь ороод ирлээ. 5 руу орж ирсэн. За 4 5 6 7 2-ны номерыг нэг харуул харна шүү. За энэ загал өрөөний номер хэд юм бэ? Хар хувцастай хүүхэдтэй, хар касктай хүүхэдтэй. За өнгөн дээр Төмөр өчрийн гал тодорхой хурдан зээр дүрээ. За мөн Сүхбаатар аймгийн түмэн зохиосон цогцооны хурдан зээр дүрээ. Цаагуур нь 109 номертой дадлын Бачаргалын хурдан хул хээр. За 71 номертой Ган тулгын Чулуунбаатарын загал өрөө гэсэн дөрвөн өрөө байна. За өсгий цагаан зэрдэлцэн өрөөний номер чинь нөгөө Арслангийн мөнх байгалийн хурдан зэрдэлцэн өрөө юу? Халтрын алтан үеийн өндрөөс бас халтар гэж бүртгүүлсэн байсан. За энэ зэрдэлцэн өрөө бараг мөндөө. Сүхбаатар аймгийн олон улсын мөн Дэнсман халтрын алтан үеийн уяаны мөнх байгалийн хурдан зэрдэлцэн өрөө наадлын дэлтэй зэрдэр нь бол Сүхбаатар аймгийн түмэн зохиосон юм байж Төр Батын хурдан зэрдвэр. За тамга нь бараг л бас л галаагийн тамга юм болов уу да. Давхар саран хөвчтэй саран толгойтой зүүзээ тамгаа дардаг. Монгол улсын тодмол төмөр өчрийн гал бадрах. За Баярагийн Эрдэнэ чулууны хурдан хууль руу ирээд өнгөний 6 өрөөнд дээр нийлээ. 7 дээр бол Баярагийн Эрдэнэ чулууны хурдан хул руу яваад байгаа. За 6 дээр нь бол Сүхбаатар аймгийн түмэн зохиосон юм байж Төр Батын хурдан зээрдвэ. За тэр голд яваад байгаа загал саарл өрөөний номерыг нэг харуул харна шүү дээ. Хар хувцастай хүүхэдтэй загал өрөөний. За ган толгойн Чулуунбаатарын хурдан загал өрөө өнгөлөөд эхэлсэн. Хэнтий аймгийн Хэрлэн сумын үеач. За аман үзэн дээр нь Төмөр өчрийн гал бадрахын хурдан зээрдвэ. 3 дээр ган толгойн Чулуунбаатарын хурдан за дадлын Бачаргалын хурдан хул 3 дээр. За дөрвийн загал өрөөний номерыг бол харж чадаагүй. За Төр Батын зээрдвэрээ 5 дээр, 6 дээр Арслангийн Мөнхлагын зээр талзуураа. За 7 дээр нь Баярагийн Эрдэнэ чулууны хул хээр гэсэн энэ 7 өрөө салсан. За жаахан суух уу. За арын хүрээнүүдийн хөл ширүү юм байна. 119 номертой хөрөөрөө араас ороод ирсэн. Энэ нөгөө мөнх нэмийн ундрах хоёрын хурдан хөрөөрөө сумын барин албаны нэг харагтай бүсийн нэг харагтай Хэнтий аймгийн Баттар сумын байж Болдбаатарын Эрдэнэ чулуун уясан мөнх нэмийн ундрах хоёрын азарган хөрөөрөө яваад байгаа. Цаад талын хар өрөөний номерыг түрүү харж чадаагүй урагш нь явуулсан да. За Ганбаатарын алтан шагай хүрээ халз зүрээ орж илаа. Нямбуугийн Маямгийн зэр тал зүрээ энэ явж байна. Монгол улсын толмон байж Банзарагчийн бэлэг тэмбэрлэлийн унгаан адуу шүү дээ. Их талдаа одоо Резвигийн төл гүнээс гарсан. За эхийн их талдаа бас л дамны сүрэнгийн зэглэр явчихна. За эцэг нь бол Монгол улсын тодмол Банзарагчийн бэлэг тэмбэрлэлийн алдарт Чой хонгор гэдэг газар байгаа. За 100 номертой Мөрөөдийн театрын Ганбаатарын алтан шагайн хурдан хүр хаалт зүрээ яваад байна. За улаан буурал өрөөний номер юу гэзэгтэй хөвгттэй тэр улаан буурал өрөө. За 19 номер чи бүртгэл дээр байхгүй шүү дээ. Араас улаан буурал руу ороод ирсэн. За 18 номерт Нямдаваагийн хос эрдэнэ за Дорж тэрмэн Цэлмэн Баатарын хээр гэж бүртгүүлсэн байгаа харагдаж байгаа юм. За номер 118 юм болов уу? За 118 юм байна. Пүрэвдоржийн хаш эрдэнэ буурал руу НТМ нэрүүлсэн онон багийн байж Пүрэвдоржийн хаш эрдэнэ хурдан буурал руу энэ явж байна. Урд талд нь Ганбаатарын алтан шагайн хурдан хүрэн хаалт зүрээ яваад байгаа. За 118 номертой хаш эрдэнэ хурдан буурал руу мөн баха Пүрэвдоржийн хаш эрдэнэ улаан буурал руу энэ яваад байна. За 81 номертой Арслангийн мөнх байгалийн хурдан зэр тал зүрээ энэ мөндөө. За номероос л бүртгүүлээг бол Арслангийн мөнх байгалийн мөн. За бүртгэл дээр бол халтар гэж харагдаад байгаа. Баян удгийн бүсэд ам үзүүрээ гэсэн зэр тал зүрээ. За өнгөний 5 хүрээ жаахан холдоод эхэлсэн. Өнгөний 6 хүрээ жаахан холдоод эхэлсэн шүү. За 109 номертой нөгөө Хэнтий аймгийн дадлсан Монгол улсын алдарт байж Бачаргалын хурдан хул хээр. За Баярагийн Эрдэнэ чулууны хул үрээ. За энэ хул үрээ хамар цагаан байна уу хараарай. Хамар цагаан гэж бүртгүүлсэн юм харагдаж байгаа юм. За энэ Сүхбаатар аймгийн түмэн зохицсон үеч Төр Батын хурдан зээр дүрээ. За Баярагийн Эрдэнэ чулууны жандун тавгатай хул үрээг урагшлуулад 4 рүү 5 руу оруулж ирсэн. За хамар цагаан мөн юм байна. Энэ дадлын Бачаргалын хурдан хул өрөө мөн юм байна. Төр Батын зээр дүрээ. За 5 дээр нь бол Сүхбаат Хэнтий аймгийн Эрдэнэ сумын гавьяач Эрдэнэ хордон хуулбараа явж байгаа. Өнгөн дээрээ 71 номертой Хэнтий аймгийн Эрдэнэ сумын гавьяач Баттулгын Дорж Намжингийн уясан Гантолгын Чулуунбаатарын хордон саарлуурай. Амуу үзүүн дээр нь Сүхбаатар аймгийн Түмэн зөгцсөн аймгийн алдарт гавьяач Төмөр өчрөн гал одрохын хурдан зайр дүрээ байна. За айргийн 3 загал өрөөний номерыг л одоо болтол тодруулж чадсангүй дээ. За саран нусгартай жанд тамгатай саарл загал өрөө байгаа. За өнгөн дээрээ бол Хэнтий аймгийн Эрдэнэ сумын гавьяач Гантолгын аймгийн алдарт гавьяач Гантолгын Чулуунбаатарын хордон саарл өрөө яваад байгаа. За 3 загал өрөөний номер хүүхднээс номерыг бол үнэн сайн нуудаг хүүхэд байна да. За энэ юудэнтэй цамц бол бас ийм хэцүү байдаг. За өнгөн дээрээ бол за 3-аар төгссөн номертой харагдаад байх юм. За 33 номертой бол за Батгэрлийн саарл энэ юм байна да. Хэнтий аймгийн 1 4 гэж Батгэрлийн хурдан саарл өрөө гэж бүртгүүлсэн байна. За энэ л мөн байх та. За өөр саарл одоо харагдахгүй байна. За Баярагийн Эрдэнэ Чулууны хурдан хул хээр өрөө нь бол 4 дээр 5 дээр Төрбатын зэр дүрээ. За 6 дээр Монгол Улсын алдарт байж Төмөрбаатарын мочрлын хурдан Хамарцгаа хоол руу явж байгаа. За Ганбаатарын алтан шагайн хурдан хал зүүрээ орж ирсэн. За Арслангийн мөнх байгалийн зэр тал зүүрээ. За 34 юм уу? Хар өрөөний номер. За 34 номер гэж бол байдаггүй да. За бүртгэлдээ ч одоо 34 гэж байхгүй гэдэг чинь. За 34 номер сүүлд бүртгүүлсэн Хэнтий аймгийн Батнуруу сумын гавьяач. За Хэнтий аймгийн Батнуруу сумын гавьяач Дарханбаатарын чанга эрдийн хурдан хараа гэж байна. Аймгийн Баяр наадмын хайрагтай хатуу гэж байна шүү. За Хэнтий аймгийн Батнуруу Дарханбаатарын чанга эрдийн хурдан хар үрээ. За нөгөө хаш эрдний хурдан улаан буурлал үрээ. За 100 номертой халзан үрээ чинь нөгөө мөрөөдлийн театрын жүжигчин Ганбаатарын алтан шагайн хурдан хүрээ халзан үрээ. 81 нь Арслангийн мөнх байгалийн хурдан халзан үрээ. За өчигдөр даагны уралдаан энэ хоёр үе чинь бордоо хулдаа хоёр нь холбоотой ороод Ганбаатарын алтан шагайн хурдан бордоог нь түрүүлсэн шүү дээ. За 119 номертой Хэнтий аймгийн Нэрвлэн сумын ож Мөнхний Батнар сумын ож Мөнхний өндөр хоёрын хурдан хүрүүрээ. 11 хоёрын багц. За хийн дээр Дундговь аймгийн Хулд сумын Монгол Улсын соёлын гавь сэтгүүлч Нямбугийн Баян мөнхийн хурдан зэрдцүүрэг аймгийн алдарт Наран гэрлийн эрхмэр ажиллагааны таараас энэ явж байна. Өнөө жилийн Төв аймгийн Баян дэлгэр сумын баяр наадамд ам үзүүлсэн хурдан төмөнөг шүү дээ. Монгол Улсын толмонд байж Банзарчин бэлэг тэмбэрлийн унгаа дууга. За чоймжин намгатай зэр дүрээний номер хэд вэ? 111 юм уу? Зүгээр 11 юм уу? За 11 номертой Хэнтий аймгийн Нэрвлэн сумын явж аймгийн алдарт байж Ганцранзангийн Юмсрэнгийн ойс Ариунбаатарын ас жаргалын зэр дал зүрээ байна. За араас нэг цэгийн өрөө орж ирсэн. Энэ зэр дүрээний номерыг нэг харчаа тэгээ урагшлая да. За сартай цэгийн өрөө орж ирсэн. 15 6-гийн багцаа байна да. За жаахан үлдээд номерыг нэг харчаа да. 50 хэд юм дээ. За 52 номертой зэр дүрээ. Энэ Хэнтий аймгийн Нэрвлэн сумын нэгдүгээр өгөөч. За Шижирбаатарын халтрын хурдан зэр дүрээ. Манай сумынхаа баяр наадамд нэг удаа харагдсан. Аймгийн алдартай Сүхэн Шижирбаатар өглөө их насны мөр төрүүлсэн энэ хүү сумын алдарт байж халтрын хурдан зэр дүрээ явах нь Нөрөн сумынхаа баяр наадамд айрагдаж байсан хурдан өмнөх байна. За урд талд нь аймгийн алдартай Ганц Сүрэнзангийн сүрэнгийн үес Ариунбаатарын хас жаргалын хурдан зэр талцсан үрээ. Өнөөдөр өнгөрсөн жил Хэнтий аймгийн Баяр сумын түүх 100 жилийн баяр наадамд ам уусанд хурдалсан халзан үрээ байна. Шүтлэндээ ам ууз үзсэн байх нь Баяадаргын наадамд. За ийм хоёр түмэнэх явцсан. За өнгөний дээр одон дээр очъё доо. За Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдартай Нямбугийн Баян мөнхийн хурдан зэр талцсан үрээ 13 дөрвийн багцаа явж байна. Аймгийн алдартай Наран гэрлийн эрхэм буян ажиллагааг даруулж байгаа. За өнгөний 3 6 9 10 үрээ чил бужигнаад байгаа харагдаж байна да. 3 үрээ холгон салаа явцсан байна. Арынх нь 9 үрээ. Арынх нь 7 үрээ боо яваад байна. За 11 адуугараа явчихсан юм байна шүү. Арынх нь 8 үрээ бөөндөө, өнгөний 3 үрээ холгондоо тусдаа яваад байгаа харагдаж байна. За Хэнтий аймгийн Нөрөн сумын засаг дарга Арслангийн мөнх байгалийн хурдан зэрдвэрээ 11 дээр. За 10 дээр Хэнтий аймгийн Нөрөн сумын харьяат Ганбаатарын алтан шагайн хурдан хүрээ алзуураа энэ Монгол улсын алдарт Эрдэнэ хотын Баянзүлээ дээрээс мордсон. За Ганбаярын анх хоёр урилгыг харуулж байгаа энэ үрээ байна. За урагшилнаа. За нэг 7 км-ийн зайл үлдэж байна да. За энгийн уралдаан. Барааны үзүүр рүү өксөхөд. За нөө Хэнтий аймгийн Батнуруу сумын Чангардын хурдан харуурыг чинь 9 дээр юм байна. За Монгол улсын алдарт байж Төмөрбаатарын Бат жаргалын хурдан хул үрээ хул өрөө хамарцгаа хул өрөө явж байна. За урд талд нь 100 хэд үлээ нөгөө улаан буур өрөөний чинь номер. За Пүрэвдоржийн хаш эрдэнэ хурдан буур өрөө 118 номертой мордсон. Энэ голд яваад байна. За урд талд нь 102 22 номертой Сүхбаатар аймгийн түмэн зогссон юм Төрбатын урдан зэр дөрөв. За Баярагийн Эрдэнэ хул хүрээ тэр өмнө явцсан. За Тэнтэн аймгийн Баатар сумын хүч Мөнх Ундрах хоёрын хурдан хүрүүрээ азарган хүрүүрээ энд явж байгаа. За Төрбатын урдан зэр дүрэг нааг орон хөдөлгөөд айргийн 4 рүү оруулж ирж байна. Өнгөний 3 хүрээ бол холсолсон шүү. Өнгөний 3 хүрээ 100 100 шухан метрийн хол зайтайгаар явчихсан. За Баярагийн Эрдэнэ хул хүрээ Төрбатын зэр дүрээ 2 4 5 дээр гараад ирсэн. За Хаш Эрдэнийн буурал хүрээ. За 186 гэж бол бүртгэл дээр байх. За 186 номертой Батноров сумын үеач Алтан багны буурал хүрээ гэж шүү. За 186 Алтан багны буурал хүрээ хонон шүү энэ. За Хэнтий аймгийн Батноров сумын үеач. За морь тарин төхөөрөм за чиглүүлэгчийн машинаас их цаагуур явчлаа да нөгөө загалмай хөтөлсөн хэвээрээ. Хэнтий аймгийн Эрлэн сумын үеач Ган тулгын Чулуунбаатарын загалмай өнгөлсөн хэвээрээ ард дарын төмөр өчрийн галаагийн урдан зэрдврээ. За ийм 3 өрөө их цаагуур явцсан шүү. За тэр 50 хэд байлаа нөө загал саарл хүрээний номер хар хувцастай хүүхэдтэй. За чиглүүлэгчийн машинаас өнгөний 3 өрөө их цаагуур явсан. За галаагийн зэрдвэр нааш нь татаад өнгөлүүлээд эхэлсэн. За Хэнтий аймгийн Батноров сумын Алтан багны хордон буурал руу наагуур наад үзүүр ургаад энэ ч одоо 11 залуучин бараг 11 үзүүр гаргачлаа да. 186 номертой Хэнтий аймгийн Батноров сумын Намнангийн Алтан багны хордон буурал руу яваа Суман над нэг айрагтай. За номер нь дандаа танигдахгүй явсаар байгаад. За ер нь унаач хүүхдэд захиж хэлэхэд бол энэ юудэнтэй цамц гэзэг хоёр бол ер нь маш их асуудалтай байдаг юм байна да. Номероо яг дарчт юм байна. За өнгийн 3 өрөөн дээр очих уу? За галаагийн зээр дөрөж хөтөлсөн хэвээр юм байна да. Зүүн чинь ташуурлаа дахиад өнгө аваад эхэллээ. Сүхбаатар аймгийн түмэн зогцсон Монгол улсын тод манлай ой Сүхбаатар аймгийн анхны тод манлай ой Төмөр өчрийн гал бадрахын Сайрын сэрэнгийн төмөр өчрийн гал бадрахын хурдан зээр дээр өнгө аваад харагдаж байна. Өөрийнх нь унаган тамгатай адуу эдний айдас унаган тамгатай одоо олон хурдан адуу гарсан да мөнгөн гүт тодорсон. Улс улсын уралдааны 10 айраг түрүүтэй алдарт Ямбу гэдэг газар бол энэ төмөр өчрийн унаган адуу байх хэвээр. За гоё хөрөнгөж азарга байна. Ёл хонгор гэж ярьдаг. За өнгөн дээрээ Хэнтий аймгийн Хэрлэн сумын уяач Ган тулгын Чулуунбаатарын хордон загал хүрээ гараад ирсэн. Энэ жил аймгийн баяр наадамдаа дөрөв дурдалсан. За тэр гурван загал хүрээний номерыг л би нэг олон харчвал их болох гээд байгаа юм да. За 33 номертой байлуу. За Хэнтий аймгийн өргөдсөн сумын Батгэрлийн саарл хүрээ гэж явсан зүгээр. За бараг мөн байлгүй дээ. За өнгөн дээрээ 71 номертой өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын айраг. Хэнтий аймгийн Хэрлэн сумын уяач Ган тулгын Чулуунбаатарын хордон загал хүрээ. За аман өөзөн дээр Сүхбаатар аймгийн түмэн зогцсон сумын уяач аймгийн алдартай Төмөр өчрийн гол удирдахын урдан хүрүүрээ. За айргийн 3 дээр нь Хэнтий аймгийн өргөдсөн сумын уяач Батгэрлийн урдан саарл хүрээ. Битүү адуу юм шүү энэ хоёр түмнэгтэй тулж уралдаж байна да. Аймгийнхаа баяр наадамдаа хэрэгцэн түмнэхийн ар дээр нь яваад гаргаж байна. За арын хүрээнээс энэ өнгөний 3 руу чинь арын ядуунаас энэ төхөж очих юм бол одоо айраг тэр нь их л хэцүү юм байна да. За Хэнтий аймгийн Батноров сумын ойж Алтан багны буурал руу юу? За Хэнтий аймгийн Батноров сумын ойж Намнангийн за Намжилын юм бол одоо Алтан багны хурдан буурал руу айргийн 4 дээр орж ирсэн. Морин буурал руу 4 дээр явж байгаа. За Сүхбаатар аймгийн түмэн зохицмын үеэч Сайрын зэрэнгийн төмөр өчрийн унаган тамгатай Төр хотын хурдан зэрдврээ цогцоохны зэрдврээ. За 4 5 за 6 дээр нь Баярагийн Эрдэнэ зууны хурдан. За энэ дадлын бачаргалын хурдан хуулбар чинь 6 руу ороод ирсэн байж тээ. За чанга Батнорын чангартын хурдан харваа 8. За 7 дээр харваа. За 8 дээр Баярагийн Эрдэнэ зууны хулвраа 9 дээр нь 110 хэд байдаг билээ. Нөгөө Хэнтий аймгийн Батноров сумын хож Мөнхний ундрах хоёрын хурдан хүрүүрээ байгаа. За арын хоёр өрөөг нэг харуулаад тэгээ урагшлнаа. 119 номертой Мөнхний ундрах хоёрын хүрүү хүрээний дүрийн хамгийн ард дээр явцсан. За Дундговь аймгийн Хулд сумын Монгол улсын соёлын гавьяат сэтгүүлтэн аймгийн алдартай Нямбугийн Баян мөнхийн хурдан зээр талзуураа нэг 10-ын багцаа урагшилж байна. 125 номертой орсон. За 81 номертой Сүхбаатар аймгийн Уулын сумын аймгийн алдартай Халтрын Алтан ойлгогийн тааруулсан Арслангийн мөнх байгалийн хурдан зээр талзуураа 12 3-ын багцаа явж байна. Монгол улсын тодмон банзрагчийн бэлэг дэмбэрлийн унган Баян мөнхийн хурдан зээр талзуураа 12. За өнгөний нэг 10 хүрээ гэж надад 3 хүрээ бол их хол шүү. Эхний 3 хүрээ их хол залсан. За 9 хүрээ 10 дээр зэр явж байгаа юм байна. За 9 дээр Хэнтий аймгийн Батноров сумын уяач Мөнхний ундрах хоёрын хурдан өрөөр байгаа. Сумбэр наадмын нэг айрагтай гэж байсан. За энэ Баярагийн Эрдэнэ хурдан хулуураа Норовлонгийн Баярагийн Эрдэнэ хулуураа 8 дээр. За 7 дээр энэ 122 номертой Төр Батын хурдан зээр дээр яваад байна. За 6 дээр Чангар-Эрдийн урдаа харвараа. 5 дээр Баярагийн Эрдэнэчулууны Монгол Улсын алдар зооч Төмөрбаатарын Бачаргалын урдаа хамарцгаан хул ойр руу явж байгаа. 5 дээр явж байгаа хул ойр руу байраараа. 6 дээр Чангар-Эрдийн хайр, 7 дээр Төр хотын зэрдрээ байгаа. За 4 дээр Хэнтий аймгийн Батноров сумын Алтанмогны хурдан буурал руу байна. Хэнтий аймгийн Батноров сумын мэлч Алтанмогны хурдан улаан буурал руу. За өнгөний 3 руу чи хоорондоо уралдаа зайгаа уламж олдуулсан байна да. За нэг 300 м хол салгасан шүү. За буурал руу ганцаараа хийн дээр яваад байгаа. Хэнтий аймгийн Батноров сумын мэлч Намжилын Алтанмогны хурдан улаан буурал руу 4 дээр шүү. Сумын баяр наадмын айраг дөрөвтэй юм урдан өмнөх байна. За засмал зам хөндлөө огтолж штэ эхний 3 өрөө чи ер нь. За одоо бол цаашаа уруудаа тэгээд өгсөө барааны хөл рүү өгсөн гэсэн үг. За эхний 3 өрөө чи ер нь адуу дөхөж очих тун хэцүү явж байгаа харагдах юм. Бужиг надлага харагдаж байна. За хоёр загалмай Төмөр өчрийн галуутарын зэрдвэрийн 3 өрөөр авцсан. Хэнтий аймгийн Нариулан сумын байж Батгэрэлийн хурдан саарл руу. За Хэрлэн сумын байж Ган толгойн Чулуун Баатарын загалмай гэсэн 3 өрөөр авцсан. За өнөөдрийн манай шууд дамжуулалтын эвентчээр Отог мянхан ажиллаж байгаа. За азарга эхмэр соёолонгийн уралдаанд бол бүгдийг нь дээд насанд 3 2 дог. Хэнтий аймгийн Нариулан сумын Баян өлзөд багийн байж Нарангэрэл Эрхэм баяр авсан. За дааганы уралдаан бол өчигдөр орой болж Мөрөөдлийн театрын жүжигчин Ганбаатарын Алтан шагайн хурдан бордааг түрүүлсэн. За 5 дахь насны мөрдийн уралдаан. За энэ уралдаан дээр шүдлэнгийн уралдаан байгаа. За Хэнтий аймгийн Батноров сумын уяач Батгэрэлийн хурдан загалмай мөн байлгүй дээ 33 номер байлгүй тийм ээ. За 33 номер мөн юм байна. Хэнтий аймгийн Нариулан сумын 1-р багийн уяач Батгэрэлийн хурдан саарлаарай айргийн 3 дээр явж байгаа. За аргагүй хол салсандаа араас нь мал ирэхэд бас хэцүү болсон. За замын тохоо дээрээс наашаа дахиад нэг 300 метрийн зай байгаа. За Төмөр өчрийн галаагийн хурдан зээрдвэ. Ган толгойн Чулуунбаатарын хурдан дор хоёр бол дахиад бас нэг 200 метрийн шууд зайтай шүү. Гурван өрөөнөөс. За Монгол улсын тод манлай уяач мөнгөн гүүний эзэн Төмөр өчрийн сар эзрэнгийн төмөр өчрийн унган тамгатай хурдан зээрдвэ. Ам өөзөн дээр өнгөн дээр өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын арга Хэнтий аймгийн Эрдэнэ сумын уяач Ган толгойн Чулуунбаатарын хурдан загалмай байгаа. За хаян хероогийн гантлага гэж байж би дээ Хэнтий аймгийн Эрдэнэ суманд Монгол улсын алдартай Наваны хаян хероогийн гантлага гэж байж байдаг. За энэ бол Хэнтий аймгийн Эрдэнэ сумын уяач Ган толгойн Чулуунбаатарын хурдан загалмай өнгөн дээрээ өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын айргийн дөрөв. За төмөр өчрийн галуутарын хурдан зээрдвэ. За хөвчтэй сарантлагаатай зузаа тамга гэдэг бол Монголын бас олон хурдан адууны гуян дээр дарагдсан тамга шүү дээ. 98 номер гэдэг бол за зүүн Монголын хурдан адуунд бас л үнэтэй хувь нэмрээ оруулсан. За хурдан буурал мөр байсан, хурдан хээр буурал азарга байсан, Юмбүү гэж хурдан азарга байсан. За зүүн бүсийн уралдаан нэг жил хоёр түрүү авч байсан. Зэглэмэр зааланд түрүүлгээд их насны онгор мөр түрүүлгэж байсан. За гоё хүрэн гэдэг азарганых нь төл морин сая их насны мөрдийн уралдаанд түрүүлсэн шүү дээ. Төмөр өчрийн гал ударахын. За загал урааг салгасан 71 номертой загал урааг. За төмөр өчрийн гал ударахын зээрдвэрийг хүүхэд ахиулаад загал ураан дээр нийлүүлсэн. За одоо харин зээрдвэрээ хэрччих юм бол харин загал ураа харин яах вэ? За хөдөлж байна. Нөөцтэй байгаа юм байна. Хэнтий аймгийн Хэрлэн сумын байж Ган толгойн Чулуунбаатарын хурдан загал ураа өнгөн дээр 71 номертой. За ер нь хойшоо суух янзгүй үлдсэн шүү дээ. Арын хүрээнүүд. За бариа бол ер нь 1 минутын зайтай юм болно шүү. 5 хүрээ орж ирэхэд бол за өнгөн дээр Хэнтий аймгийн Хэрлэн сумын байж Ган толгойн Чулуунбаатарын хурдан загал ураа. За аман үзэн дээр нь 98 номертой Монгол улсын тодмол сайр эсрэнгийн төмөр гал одохын хурдан зээр дээр байгаа. За хүүхэд цаагуур хамаагүй ташуус болохгүй дээ. Цаагаараа бас зоон байгаа. За зээр дүрээ хүүхэд гүүглээд ахиулсан загал ураан дээр нэг очин алдаа тэгээ үлдчихлээ. За загал ураа ер нь үлдэхгүй юм байна даа. Одоо ингээд нэг 100 м чухаа яваа баруун гар тийшээ эргээд тэгээ барааны хөл рүү өгсөн. За Хэнтий аймгийн Хэрлэн сумын байж Ган толгойн Чулуунбаатарын загал гэж одоо үнэхээр хурдан сайхан түмэн юм аймгийн баяр наадмын айрагтаад бас аргачгүй байлгүй дээ аймгийн за Хэнтий аймгийн уяач Батбулгын Дорж намжин оёо цалгыг харуулж байгаа. Батбулгын Дорж намжин гэдэг уяач өнөө жил Хэнтий аймгийн баяр наадмын айргийн дөрөв хүртүүлсэн энэ хурдан загал урайг. ЗаНориулан сумын төгс 100 жилийн баяр наадмын хязаалангийн төрөг авахад ойрхон байна да Батбулгын Дорж намжин уяач. За төмөр өчрийн галаагийн хурдан зээрдвэрээ. За араасаа адуу холдоо энэ хоёр ингээд орчих байлгүй. За учиргүй араас нь адуу хоёроо шавдуулахгүй тэр хоёр руу орчихно. За саарл өрөө чинь 300 метрийн зайтай саарл өрөөнөөс хойшоо дахиад айргийн мөрд нэг 300 метрийн зайтай шүү дээ. За зооны цаагуур гараа явжлаа зээрдвэрээ. За ингээд нөрүүхэн зөгж байгаа тэр нь орчиж магадгүй маа. За загал өрөөн дээр очиод тийм ээ. Загал өрөөгийн дагаад тэр нь орсон чулуун баг. За өнөөдрийн манай ивент тэгчээр Отог майхан ажиллаж байгаа. Хэнтий аймгийн Нөрөлөн сумын түүх 100 жилийн баяр наадмыг талын Монгол үзэгч та бүхэндээ 2 өдрийн турш. Шууд дамжуулан үзүүлж байгаа. За, барайны үзүүр дээр бол жаахан бас сүлжээ алдаад байгаа. Манай бол одоо шууд дамжуулан үзэгчдэд хүргэж байгаа. Яг тухайн мөчид нь шууд дамжуулан үзүүлж байгаа. За, бичлэг бол хүргээгүй гэдгийг үзэгчид маань бас анхаарна. За, ер нь шууд талуун зэг дээрээс нь одоо шууд дамжуулан үзүүлж байгаа. Зуузаа тамгатай загалмай. Өнөө жилийн Хэнтий аймгийн Баяр наадмын айргийн 4. Хэнтий аймгийн Эрлэн сумын ойч Гантулгын Чулуунбаатарын байсан аймгийнхаа баяр наадамд дөрөвт орсон Баттулгын Дорж Намжаа ойцлогын даруулсан хурдан загалмай. За, дээд 3 насны морьдын уралдаанд бол хээр одоо түрүүлсэн. Дааганы уралдаанд бол яг ийм төстэй Ганбаатарын алтан шугаан ийм бор саарал түрүүлсэн шүү дээ. За, ийм ол сайхан тасарсан адуу чинь ингээ хангараараа сайхан зогж байгаад түрүүлэх нь бол тодорхой болж байгаа шиг байна. За, төмөр өчрийн гол тодорхой хурдан зээр дээр ам өөзөн дээр байгаа зээр дээр бол ирэхээргүй юм байна да. За, энэ бол бас мэдэгдэхгүй мундаг өгсөр шүү дээ. Хэнтий аймгийн Нөрөлөн сумын түүх 100 жилийн ойн баяр наадам. За, Улцын голоо өгсөөд уран төшөө ороогоод за одоо сүүлчийн тавилан дээр өгсөж байна. Одоо нэг 200 м яваад барайны хөл рүү орно. Хэнтий аймгийн Эрлэн сумын байж Гантулгын Чулуунбаатарын хурдан загалмай. Хэнтий аймгийнхаа баяр наадамд айргийн дөрөвт хурдлаад Хэнтий аймгийн Нөрөлөн сумын түүх 100 жилийн ойн баяр наадамд хол сайхан дөрвөлгөн тодорхой болж байгаа шиг байна. Төмөр өчрийн гол тодорхой хурдан зайр дээр ам үүзэн дээр байгаа. За, арын хэдэн үрээ чинь бөөгнөсөн юм байна шүү. Дөрвөн үрээ бөөгөнчихсөн харагдаад байгаа юм. Засмал зам хөндлөн гатлаад бөөгнөсөн харагдаж байна. За, арын хүрээнээс нь зай бол ер нь хол шүү дээ. За, өнгөний хүрээнээс ер нь тавын хүрээг барихад бол ер нь нэлээд хугацаа орно доо. За, Хэнтий аймгийн Эрлэн сумын гож Гантулгын Чулуунбаатарын хурдан саарл үрээ. Өнөө жилийн Хэнтий аймгийн түүх 101 жилийн ойн баяр наадамд айргийн дөрөвт хурдалсан. Хэнтий аймгийн баяр наадамд айрагдад түрүүлсэн ер нь 13 адуу өнөө жилийн Норвилон сумын түүх 100 жилийн ойн баяр наадмыг зорин ирж уралдаж байгаа. За, хүүхэд бас хэтэрхий шахаа шавтуулаад шарвж байгаа харагдаж байгаа юм загалмай саарл үрээ. Зуузаа тамгатай загалмай үрээг бол Баттулгын дорж дамжин уншлагыг тааруулсан. За, зээр дүрээ хараас харин хүүхэд шахаад бас нэлээ ойртуулсан шүү дээ. Барайн дүрээ арай амжихааргүй болсон байхаа. За, зээр дүрээ барайны адаг дээр энэ тодмолын зээр дүрээ хөл ер нь тун ширүүн шүү дээ. За, арай амжихааргүй болоо да зээр дүрээ хөдлөгсөн хүүхэд хоёр талаар нь шухраа хөдлөгсөн. За, үзүүр дээр дайрч том байгадаг боллоо. Машина жаах үлдэх бол хулгачих вий. За, Хэнтий аймгийн Эрлэн сумын уяаж Гантулгын Чулуунбаатарын загалмай шогшсон. Зөв талаар нь зээр дүрээ дайрсан. За, арай амжсангүй. Төмөр учрын гол одорхын хурдан зээр дүрээ аман үзүү Гантулгын Чулуунбаатарын хурдан загалмай ингээд түрүү магнаа болж байна. Хэнтий аймгийн баяр наадмын хайрыг загалмай түрүү. За, мөн ойрхон зай далдлаа да. За, Сүхбаатар аймгийн Түмэн зохицууны аймгийн алдартай Төмөр учрын гол одорхын хурдан өөрийнх нь дунган тамгатай зээр дүрээ аман үзүүнд орлоо. За, 3 4 5-ын үрээ. За, 4 үрээ бөө юм байна да. 4 үрээ бөөн дөх юм байна. За, Чангардын хурдан хар үрээ ард байгаа болов да. Баярагийн Эрдэнэ хурдан хул үрээ бас өнгөний хэд үрээтэй яваад байсан. За, уднаа. Ер нь айргийн тавыг түрүү 5 2-ын хооронд бол нэлээд хугацаа орно шүү. За, дөрвөн үрээ байн харагдаж байна. За, Дадлын Бачаргалын хурдан хамарцгаан хоёр голд байгаа харагдаж байна. За, Баярагийн Эрдэнэ зууны хул үрээ Чангардын хар үрээ наагуур нь орсон. Баярагийн Эрдэнэ зууны хул үрээ цаад талаар нь Дадлын Бачаргалын хурдан хул хоёр орсон. За, 6-гаар Хэнтий аймгийн Баттуурсан сумын Алтан багны хурдан буурал руу орчлоо. Баганы буурал руу зургаалсан. За, арын 3 үрээг харуулаад тэгээ урагшилъя. За, 7-оор энэ нөгөө Хэнтий аймгийн Баттуурсан сумын үеэч Мөнх нэмийн ундрах хоёрын хурдан зээр дөрөө орж байна. За, 8-аар 88 номертой хүр үрээ орсон. За, 9-оор Баян мөнхийн хурдан зээр дөрөө 10-аар 111 номертой нөгөө Отгон хүүгийн хурдан зэгэл алзуур орчлоо доо. За, 88 номертой зээр дөрөө ч одоо бүртгэл дээр байгаагүй юм болоо да. За, хоёроо өөрийгөө сон танилцуулахгүй. Би Хэнтий аймгийн Баян хотог сумын 1 дугаар ангийн сумын алдар тушаал Батлагын Дорднэнжим гэж хүн байна. Ояач байна тийм ээ. Тэ. За, Гантулгын Чулуунбаатар гэсэн нэр дээр. Багш Чулуунбаатар багш дээр уяа нэг. Тэгээ сар дөрөв сая аймагт багшийн нэр дээр мордолсон. Бас энэ нэг том ойд багшийн нэр дээр мордоллоо өрөөг. За, ер нь бодон мөгчлөө хангаад. Энэ сар дөрвний эцэг болохоор аймагт дайрагдсан миний өвгөн өрийн төлөө дүүгийн хурдан буурлаа зарганы төлөө өөрийн унгаа. Ээж нь манай унгангүй байгаа. Миний хордоо өвгөн хэр ээж. За, дааг шүтлэн яаж оруулж байна? Дааг шүтлэн битүү өнөө жил шууд аймагт түрүүллээ. Аа. Дөрвүүлсэн юм уу? Түрүүлсэн юм уу? Түрүүлсэн. Түрүүлсэн. Аа за. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, баяр хүргье. Унган зээр дөрөв харагдуулаа. Удам мөгчлөө хангаад бай. За, баярлалаа энэ. Өөрийн адууны. Өөрийн адууны. Тэгээд удам мөгчлөн. За, ерөнхийдөө дээд тал манай тэр нэг гоё гоё хөрөн мөрөн гээд бас улсын хүмүүсүүд олон яригцаа зам. Тэд нар юм л. Материкийн төлөө гоё хөрөн тийм ээ. Тий, тэр өрөөний. За, эх талын удам. Эх талынх нь удам манай ёл хонгор бас орно. Тэгээд дээд талаараа ерөнхийдөө энэ орлон баячууд адууны л адуу юм байна. Өчигдөр хар үрээ бас их сайхан байж хүүхэд онгоч уу? Тий, тэр хар соёл бол нэг давгүй хурдан байгаад байсан. Тэгээд өгт нь унаад. Хэдэн насны морьтой ирэв? За нэг 4 насны морьтой ирсэн. Өчигдөр нэг соёол нь 7-оор давхисан. Тэгээд өнөөдөр үрээ минь харагдлаа, сайхан байна. За баярыг амжилт. За баярлалаа. За баярыг өргө санаалж байна. За Хэнтий аймгийн Баттуруу сумын хараа Тарханбаатар гэж байна. За Чангард гэсэн нэрээр ангаар. Чингард. Чингард. Миний хүүгийн өвөр. Уламжлал. Хэнтий аймгийн Наруулан сумын Ариун бэлэг гэдэг хүн унгаад байгаа. Намсрай Ариун бэлэг. Тий, Намсрай Ариун бэлэг гэдэг хүн унгаад бас аймагт 3 тавьчих тэр. Аа, урд нь ер нь яаж орж ирсэн? Сумын хоёр харигдсан. Мункаан тавлсан. Энэ сумдаа нөдлөн 3 тавьсан. Өнгөрсөн Мункаан ойд хариг зүр юм уу? Үгүй, энэ жил харигдчаа. Тэгээ аймагт 3 тавьж ирсэн. За 3-аар орчих уу? 3 4 харин надад мэдсэг. За амжилт. За 3 4. За баяр хүргэе. Сая л орж илээ. 3 болов гэж бодсон. За баярлалаа. Энэ одоо миний яг унагаан адуу. Энэ одоо яг дээд талдаа бол одоо Даран бэнчингийн алаг азганы. Одоо яг л одоо төл гүнээс нь гарсан эцэгтэй юм байгаа тий. Тэг аргагүй хурд юм. Энэ анхных нь наадам ерөөс. Тий. Өмнө нь уралдаж байгаагүй. Ерөөсөө уралдаж байгаагүй одоо. Тэгээд Зээр дүрээ зээр дүрээр ерөөсөн нэлээ зарлагдав. Тэгсэн. Тэр эд маань бас жоохон холхноос ачигдаад төрхий бас зүдэргээ гарсангүй, нэг санаа төрсөнгүү. Тэгээд яг сайхан л наадлаа. Сайхан зарлагдлаа, сайхан байлаа. За баярыг. За тэгээд энэ дашинд одоо түүх 100 жилээ тэмдэглэж байгаа Нариулан сумынхаа одоо нийт ард иргэд бүгдэнд нь одоо энэ баярын мэндийг халуун баярыг хүргэж бүгдээрээ сайхан наадаарай гэд бүгдэнд нь сайн сайхныг хүсье. За баярлалаа. Баярлалаа. Оо за баяр хүргэе. За өөрийгөө сайхан танилцуулахгүй. За би Хэнтийн нөрөөлөх Баасан доржийн Батгэрэл гэдэг залуу байна. Тий. Сар дурай. Сар дурай. 3 дээр явсаар харагдав. Тэглээ. 4 орчуу 5 орчуу. Аа. За ямар удамтай дуу? Энэ миний унаган хүрээ. Эцэг нь болохоор энэ Бандган аавыг нэг адууных тэдний адууны хул азраа байдгийг. Манай сумын нэг өсгөө дүүгээс би авчээсэ. Тэрний төлдөө Бандгаахын адууны. Эх нь бол манай унагангүй. Та авшил яаж оруулж ирсэн? Энэ нодлон шүдлэн 6 алцын суманд өөр уралдаагүй битүүр. Хязгаарлан дээр Нариулан сумаас ганц хариг авбав. Одоо мэдсэнгүй тэгсэн байж магадгүй. Тий. За баярлалаа баярлалаа. За баярлалаа. За. За Хэнтий аймгийн Нариулан сумын түүх 100 жилийн ойн байрны одоо хязгаарлангийн уралдаанд за Хэнтий аймгийн Хэрлэн сумын өгч Ганталган Чулуунбаатарын хурдан загалмаар дөрвүүлсэн. За Амуу 100 Сквадрон аймгийн түмэн зогссон сумын Төмөр учрын Гал Баатарын хурдан зайрдварай. За айргийн гуравт бол Чингардын хар үрээ. Энэ Намсрай ариун бэлгийн унаган хурдан хар үрээ орж байна. За Монгол улсын алдарт байж Төмөр Баатарын Бачаргалын хурдан хамарцгаан хул хоёр үрээ. За тэгээ сая Баасандоржийн Батгэрлийн Нориулан сумын харьяат Баасандоржийн Батгэрлийн загал гэсэн юм таван үрээ орлоо. Тулгай төрийн 2233 Их Монгол улс байгуулагдсаны 818 эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн хандуулсны 133 ардын хувьсгалын 103 Хан Хэнтий уулын аймаг байгуулагдсаны 101 жил Нариулан сум байгуулагдсаны түүхэн 100 жилийн их баяр цэнгэл наадам хурдан хязгаарлан насны морьдын уралдаан түрүү зайрагдсан түмэн нөхөө хурдан хөлгөөний хиндэснийг дурдвал Хэнтий аймгийн Хэрлэн сумын алдарт Чулуунбаатарын саарл Архангай аймгийн Булган сумын муяаж Хүрлбаатарын хүрэн Хэнтий аймгийн Дадал сумын аймгийн алдарт Батжаргалын хамар цагаан хээр Хэнтий аймгийн Бат-Норов сумын Чингардын хар Хэнтий аймгийн Дөрвөн сумын Баянгүзэл багийн үе сумын алдарт Батгэрлийн бор эдгээр хурдан хөлгөөний эрхэм сэжиг.